Хүн төрлөختний танин мэдэх үйл явц энгийнээс нийлмэл рүү өдөр тутам тохиолдог юмс үзэгдлээс эхлээд алс хол орших авраг том одод орчлонгийн хязгаарлав. Эсвэл нүдэнд үл үзэгдэх маш жижиг бичил бөөм рүү бодисын гадаад өнгөн талаас дотоод бүтэц гүн рүү чиглэдэг. Эрдэмтэн судлаачид энэ уламжлал жишгийн дагуу байгаль ертөнцийн зүй тогтолыг судлахдаа үндсэн хоёр чиглэл буюу зарчмыг баримтуулж иржээ. Аливаа бодисын гадна өнгөн талаас дотоод гүн рүү чиглэсэн судалгааны үр дүнд бүх бодис атом молекулаас, атом нь цөм ба электроноос, цөм нь протон, нейтроноос, протон, нейтронууд нь кваркаас тогтдог болохыг нээжээ. Ийхүү бүх бодисын дотоод бүтэц нь цөм, эгэл бөөмстэй холбогдож байна. Бидэнтэй өдөр тутам тохиолддог аливаа бодисоос алс хол орших одод орчлон руу чиглэсэн судалгааны үр дүнд манай их дэлхий нарны аймагт, нарны аймаг нь галактикт, галактик нь хязгааргүй мэт үргэлжлэх одод ертөнцид харьяалагдах бөгөөд эдгээрийн их үүсвэр нь их тесрэлт гихчийн дараа үүсч бий болсон бичил бөөмс, тэдгээрийн нэгдэл хувирлын үр дүн цөм, атом гэж үзэх болжээ. Ийхүү байгаль ертөнцийн мөн чанарыг тань мэдэх хоёр зам буюу хоёр аргын аль наран ч явсан эцэстэн атомын цөм, эгэл бөөмсдээр тулж очих болж байна. (1911) онд атомын цөмийг нээсэн Английн алдарт эрдэмтэн Резерфордоос таны судалж байгаа цөм гэдэг зүйл практикт ямар хэрэгтэй юм бэ гэж асуухад ямар ч хэрэггүй. Цэвэр онол танин мэдхүйн ач холбогдолтой зүйл гэж хариулсан гэдэг. Гэтэл тун удалгүй 1954 онд тэр үеийн зөвлөлт бод улсад анхны атомын цахилгаан станц зохион бүтээгдэж хүн төрөлхтөнд бол одоо цоо шин энергийн их үүсвэрийг одоо гардуулж өгсөн ийм төвхтэй. Үүнээс хойш бол ер нь одоо цөмийн физикийн шинж тухаан бол их эрчимтэй хөгжсөн. Энэ нэг талаас байгалийн шинжлэх ухааны онлын суурь судалгаа амьдралд хэрэгтэй эсхийг урьдаас тааж мэдэх боломжгүй гэдгийг. Нөгөө талаас цөмийн дотор ямар их эрчим хүч боломж агуулгадж байгаагийн баталгаа болсон юм. Бүх бодис бол атом молекулаас тогтдог. За атом өөрөө бол голдоо цөм гэдэг маш жижиг хэсэгтэй тойроод электрон гэдэг юм эргэж тойрч хөдөлж байдаг. Тэгэхээр зэрэг тэрийг бол ямар ч электрон микроскопоор харах боломж байхгүй. Зарим цөм бол цөөхөн протон нейтронтой, зарим нь бол их олон протон нейтронтой. За протон нейтронууд нь цөм дотроо бол бас өөрийн одоо зүй тогтолтой байрлана. Атомын цөм гэдэг бол одоо орчин үед их одоо мод болоод байгаа нано технологи гэж юмнаас чинь яг хэмжээгээрээ бол одоо сая илүү 10 сая дахин жижиг юм байхгүй юу? Цөмийн бүтэц задрал урвалын суурь судалгааны үр дүнд буй болсон арга зүй технологиг зөвхөн зэр зэвсгийн буюу эрчим хүчний зориулалтаар төдийгүй. Дэлхийн өндөр хөгжилтэй болон хөгжиж байгаа орнууд ангаах ухаан, үйлдвэр, хөд аж ахуй, геолог хайгуул, уул уурхай, зам гүүр, барилга байгууламж, хууль хяналт зэрэг олон салбарт эрчимтэй ашиглаж байна. Цөмийн физикийн судалгаа яг одоо 1956 онд Дөвнө хот олон улсын цөмийн хийлгээний нэгдсэн институт гэдгийг байгуулахад Монгол улс байгуулсан нэг улсын улс нь болоод гишүүн болоод ингээд 11 улс сүүлд 12 улс болоод одоо 18 улс гишүүнчлэлтэй ингээд явж байгаа. 56 онд энд гишүүн болсноос цөмийн судалгаа эхэлсэн. Манай улс 1960-ад оноос эхлэн цөмийн цацраг, цөмийн технологиг эх орондоо нутагшуулж, ангаах ухаан, геолог хайгуул, хөдөө аж ахуй зэрэг нэлээд салбарт хэрэглэж ирлээ. Цөмийн физикийн судалгааны ажлыг дагнан эрхэлдэг төрөлдсөн байгууллага бол Монгол Улсын их сургуулийн цөмийн судалгааны төв юм. Цөмийн физикийн судалгааны төвд 3 салбар ажилладаг. Манай салбар бол цөмийн өгөгдөл зүйн салбар нэртэй. Түүнээс гадна бол цөмийн аналитик аргын салбар, цөмийн эрчим хүч технологийн салбар гэдэг ингээд 3 салбар. За манай цөмийн өгөгдөл зүйн салбарт бол цөмийн физикийн суурь судалгаа явуулдаг. Цөмийн өгөгдөл зүй гэдэгт цөмийн дотоод нарийн бүтэц, цөмийн задрал, цөмийн урвалын талаар онлын болоод туршлагын судалгаа явуулж, шин мэдээлэл гарган авах,
Дэлхий дахина энэ тухай гарч байгаа олон төрлийн мэдээллүүдийг эмхтгэн сан бүрдүүлэх, эдгээр мэдээллийг системлэн анализ хийх, системлсэн мэдээлэлд шин зүй тогтоолох хайх, олсон зүй тогтолдон онлын тайлбар өгөх зэрэг хоорондоо нягт уялдаа холбоо бүхий олон талт цогц судалгааг хамааруулан ойлгодог. Нейтроноор явагдах оруулаг бол бид 1975 оноос эхэлж хийсэн. Анх одоо ионжилтын камер гэдэг багжийг зохион бүтээж, зураг таслыг боловсруулж, тентхийн дархны газраар хийлгээд, за бэлэн болохын зэрэг бол шалгаад, ажилд оруулаад, туршилтанд ашигласан. За энэ ажил үргэлжилсээр бод 1990 оноос бол Дөвнө хотдох цөмийн шилгийн нэгдсэн институт, Бөгөд найрамдах Хятад ард улсын Бээжин их сургуулийн Хүнд оны институт, Монгол улсын их сургуулийн цөмийн судалгааны төвөгсийн гурвалсан хамтлаг буй болж, за Дөвнөгийн олон улсын институтууд бидний одоо зохион бүтээсэн өндөр даралтын, дунд даралтын, нам даралтын гэсэн 3 ионжилтын камерыг бол Бээжингийн их сургуулиуд авчиж байршуулан ажилд оруулж туршилтанд хэрэгэлсэн. За үүний үр дүнд бол бид дэлхий дээр одоо байхгүй өндөр наривчлалтаагаар цөмийн ургуулын өгөгдлүүдийг хэмжиж байгаа. Энэ ажил бол ихээхэн хүч хөдөлмөр шаардсан маш нарийн ажил байдаг. Тийм учраас дэлхий дээр бол энэ төрлийн судалгаа эхлэлийн төдий байж байгаад бол сүүлдээ бол бараг хийгдэх байсан. Ийм учраас бид бол энэ тэргүүлэх чиглэлийн байр сууриас одоо ажиллаж байгаа ийм хамтлаг байгаамаа. Энэ талын судалгаа бол практикт бас өргөн хэрэглээтэй. Жишээ нь одоо цөмийн эрчим хүчийг ашиглах, ялангуяа одоо реакторын бүтээцийн эд ангид гарах эвдэрлийг үнэлэх, цөмийн цахилгаан станцад гарч байгаа ослуудыг урьдчилан одоо зайлуулах талаар арга хэмжээ авах зэрэг янз бүрийн одоо практик хэрэглээтэй ийм чухал судалгаа байгаа юм. Зөвхөн онлайн судалгаа төдийгүй. Янз бүрийн энергитэй нейтроны үйлчиллээр атомын цөмөөс альфа бөөм үүсгэх урвалыг Дубна хот дахь олон улсын цөмийн шинжилгээний нэгдсэн институт болон Бээжин их сургуулийн эрдэмтдтэй хамтран өндөр үзүүлэлттэй орчин үеийн багаж төхөөрөмж зохион бүтээж ашиглан туршилт тавьж судалжээ. 1990 оноос хойш 20 гаруй изотоп дээр судалгаа явуулж, урвалаас гарч байгаа альфа бөөмийн энергийн болоод өнцгөн түгэлтийг хэмжиж, урвал хэр зэрэг эрчимтэй явагдахыг илэрхийлдэг гол хэмжигдэхүүн болох урвалын огтлыг өндөр наривчлалтай тодорхойлсон байна. Эдгээр үр дүн нь цөмийн бүтэц урвалын талаар шин мэдээлэл, мэдлэг буй болгосон онол тань мэдхүйн ач холбогдолтой төдийгүй цөмийн эрчим хүчний төхөөрөмжийн бат бөх чанарын тооцоонд ашиглагдах практик хэрэгцээтэй юм. Тэгэхээр энэ хүнд ионоор явагдах урвалдаар бол ямар одоо онцлог гарч ирэх зэрэг цөмийн урвалыг бол ингээд одоо буухай шатлах маягаар эхлээд бол нэг хүнд ионоор тогтвортой хүнд ионоор нэг байг буудаад тэн дээр урвал явагдаад цаашаа нэг сасраг идэвхтэй цөм үүсэнгүүт нь тэрийн фокустай тэргээр нь дахиад сум болгож дараагийн өөр байг буудаж. Үнэхээр одоо энэ бол их төвөгтэй нарийн судалгаа. Нэгдүгээр биелсэн их нарийн багаж төхөөрөмж технологи шаардна. Хоёрдугаарт бол их хэмжээний цаг шаардна. За хурдсгуур дээр бол үндсэндээ бид нэг 3-7 хоног хэрэгтэй хэмжихэд нэг 2 цөм л үндсэндээ хэмжиж байгаа. Үндсэндээ 3-7 хоногт сайн бол 2 цөм. За жилд бол яг нэгээс 2 удаа л хэмжинтэй ернэ. Тэгээ гаргаж явсан үр дүнгээ боловсруулах, бодох, онлайн тооцоо хийх, тэгээд эцсийн үр дүн гаргатал бол ингээл бараг жил таарч байгаа. Доктор Од Сүрэн масс багтай хөнгөн цөмүүдийн кластер бүтцийг судлах онлын маш нарийн арга зүйг эзэмшиж, Японы судалгааны төвүүдийн эрдэмтдтэй хамтран өндөр түвшний судалгаа явуулснаар 2 ба 3 кластераас тогтсон системийн хувьд цоошин үр дүнгуудыг гарган авч байна. Хөнгөн цөм гэдэг нь одоо тэр нөгөө цөмөн дотор байгаа протонейтроны тон цөөхөн. Жишээлбэл 20-аас итэхгүй ч юм уу. Ухаан цөмийг бүрдүүлж байгаа нуклеоны тоо цөөн байдаг учраас нуклеон тус бүрийн харилцан үйлчлэлийг бол тооцох шаардлага зүй ёсоор гардаг. Тэгээ 238-тай харьцуулахад 20 протонейтронтой цөм бол хөнгөн цөм болчихж байгаа. Тэгэхээр хөнгөн цөм, хүнд цөм хоёр бол 2 өөр бүтцтэй, 2 өөр зүй тогтлоор урвалд ордог. 2 янзын одоо судалгаа шаарддаг юм ээ. Тухайлбал бид литий 5 цөмийг энэ жишээ олгож авч үзье. Тэгэхээр литий 5 маань болохоор 5 нуклеонтой хөнгөн цөм байгаа. За энэ цөм болохоор 3 протон, 2 нейтроноос тогтож байгаа.
Үнэн дээр одоо энэ цөмийн талаар бүтцийн мэдээлэл гаргаж авъя гэх юм бол бид юуны түрүүнд 5 биеийн бодлогыг одоо бодох шаардлага гардаг. За гэвч Кавант онол маань 2 биеийн бодлогыг наривчлалтай сайн бодохоос биш түүнээс дээш биеийн бодлогыг бол тэр бүр наривчлалтай сайн бодож гаргаж ирч чаддаг. Бас онол арга зүйн үед бол учир дутагдaltaй байдаг. За иймээс бид бол энэ кластер бүтцийн аргыг одоо энэ судалгаанд оруулж ингээд бол тухайн одоо харилцан үйлчлэлд орж байгаа бөөмсийн тоог цөөрүүлж литий 5 цөм 5 нуклеоноос тогтож байхад нь альфа бөөм буюу нэмхэн 1 протон гэсэн одоо 2 кластерын систем болгож авч үздэгээрээ энэ судалгааны онцлог оршиж байгаа маа. Тэгэхээр энд бол нөгөө 5 биеэс тогтсон байсан системийг бол одоо 2 цул хэсгээс тогтсон гэж үзээд тухайн 2 цул хэсгийн хоорондын харилцан үйлчлэлийг бол авч үзэж байгаа юм. Энэ нь болохоор 5 биеийн бодлого 2 биеийн бодлого болгож хэлбэрчилж байгаа явдал юм аа. За гели 5 цөмийн бүтцийг судалсан байгаа. 5 нуклеоноос тогтох уг цөм мөн альфа болон нейтрон гэсэн 2 кластерс тогтсон систем гэж авч үзээд судалгаагаа хийсэн байгаа. Судалгаанд болохоор Японы эрдэмтдийн тооцоонд ашигладаг потенциалыг ашигласан. Гаргаж авсан үр дүн маань туршлагаар болон онлоор гаргаж авсан үр дүнтэй тохирж байсан. Одоогоор болохоор магистрийн төвшөнд гели 5 цөмөөсөө 4 дахин хүн буюу 20 нуклеонтой неон 20 цөмийн бүтцийн судалгаа хийж байна. Неон 20 цөмийн бүтцийг судлахын тулд тухайн цөмөө хүчил төрөгч 16 болон альфа гэсэн 2 кластер тогтсон системийг гэж авч үзээд тооцоолыг гүйцэтгэж байгаа. За бид хөнгөн цөмийн кластер бүтцийн судалгаагаа одоо улам хөгжүүлж, өргөжүүлэн за энэ судалгааны хүрээнд виртуал төлөв одоо цөмд оршин байх боломжийг судлахаар зорж байгаа. За үүний нэг илэрлэл нь манай цөмийн технологийн 4-р курсын оюутан эрх бэлгүүн, за цөмийн инженерчлэлийн 3-р курсын оюутан Далстмаа нарын ажил байгаа юм. Бакалаврын судалгааны маань зорилго гэвэл 2 биеийн хувьд физикийн бус системд цөмийн энергийн нэг түвшинд 3-4 резонанс төлөвүүдийг олоод олсон резонанс төлөвүүдтэй сонгож авсан цөмийн потенциалын параметруудыг өөрчлөх замаар анализ хийх зорилготой байгаа. Энэ ажилдаа болохоор Чотограмматын потенциалыг цөмийн потенциалаараа сонгож авсан. Энэхүү потенциалыг сонгож авснараа цөмийн энергийн нэг түвшинд 3-4 резонанс төлөвийг олох боломжийг олгож өгч байгаа. Чотограмматын потенциалаа ашиглаад цөмийн төлөвүүдийг олно. Энд болохоор холбоос төлөвүүд 3-4 резонанс төлөв, континуум төлөвүүд олно. Тэгээд өмнө хэлсэнчлэн цөмийн потенциалынхаа параметруудыг өөрчлөөд олцсон 3-4 резонанс төлөвүүдтэй анализ хийн. Энд болохоор резонанс төлөвүүд нь холбоос төлөв болох боломж байна уу? Эсвэл ерөнхийдөө яг параметруудыг өөрчлөхөд резонанс төлөвүүд ямар өөрчлөлт ордог юм бэ гэдгийг ажиглах нь миний ажлын хамгийн гол зорилго нь байгаа. Цөм болвол ингээд дотроо бас нарийн бүтцтэй хэсэг хэсгээрээ бөөгнөрөөд ингээд кластер гэдэг юм үүсгэж гэдэг. Тэр кластерууд нь хоорондоо харилцан үйлчилдэг, нэгээс нөгөө дамждаг. Энэ уруулын болоод энэ бүтцийн судалгааг өндөр түвшинд Японы эрдэмтдтэй хамтарч хийж байгаа. Нейтрон гэдэг бол цөмийн эрчим хүчийг гаргадаг гол одоо бөөмийн нэг. Энд хэрэгтэй мэдээлэл гаргаж явах, энд шаардлагатай цөмийн уруулуудыг явуулж шин зүй тогтол хайх энэ чиглэлийн ажил явуудаг. Хоёр дахь чиглэл нь бол гамма квантаар явагдах цөмийн уруул гэж байгаа. За энэ бол манай судалгааны төвд микротрон гэдэг хурд сугуур бий. За тэр хурд сугуур дээр бид нар судлах материалаа цацрагаар шараад уруул явуулаад гаргаж явсан одоо цацраг идэвхтэй стопуудаа судлаад ямар уруул явж юу, ямар одоо нарийн зүй тогтол илэрч байна уу энэ бүгдийг судалдаг юм чиглэл байна. За энэ өрөөнд бол манай улсын электроны ганц цикл хурд сугуур микротрон гэж багаж байрлалдığım одоо энд орж та хэдэд танилцуулъя. Энэ өрөөнд бол хурд сугуурын үндсэн эд анги нь бол байрлаж байгаа юм. Энэ бол цөмийн цацраг гаргах одоо манай улсын ганц хурд сугуур микротрон гэж нэртэй багаж цөмийн судалгаа хийхийн тулд бол их эрчимтэй гамма квант гэж юм гаргаж авдаг, нейтроны урсгал гаргаж авдаг. Энэний гаргаж авах олон янзын арга замуудын нэг нь бол электроны хурдсгуур бүтээж авах асуудал. Энэ бол электрон хурдсгах үндсэн хэсэг, хурдсгах камер. Тэгэхээр хурдсан электроны урсгал бол энэ гурван хоолоогоор бол гарч ирнэ. Энэ хоёр төхөөрөмж бол гамма квант гаргах төхөөрөмж. Тэгэхээр цөмийн физикт бол хурдсан электрон хүнд цөмөөс тогтсон элементтэй харилцан үйлчлээд зонклон
цөмийн колоны оронд тормошон хийснийхээ үр дүнд бол их эрчимтэй гам квантыг гаргадаг тийм зүй тогтол байдаг. Бид энэ зүй тогтлыг ашиглаад энд бол уранан ба тантал ба тавьж ашиглаад одоо энд манай хурдсан 22 МV-ийн энергитэй электрон бол нэг 10-13 зэрэгт хэмжээний 1 см квадрат албайгаар 1 секундэд урсан өнгөрөх гам квантын хэмжээ нэг 10-13 зэрэгт орчим байх тийм их эрчимтэй тасралтгүй спектртэй гам квантыг бол бид гаргаж авдаг. За гам квантаар хийгдэж байгаа зарим нэг судалгааны үр дүнг би товч танилцуулъя. Тэгэхээр гам квантаар бол нэгдүгээрт бол бид цөмийн ургуулын судалгаа явуулж байна. Титан, зис, молибден, мөнгө зэрэг одоо цэвэр ялгсан изотопууд гам цацрагаар одоо өдөөгдөж явагдах ургуулын гаралт, ургуулын огтлыг тодорхойлох судалгаануудыг бол манай залуучууд бол хийгдэж байна. За манай судалгааны нэг үндсэн чиглэл бол юу вэ гэхээр бол цөмийн хэрэглгээний судалгаанд бол бид одоо хөрс шороо, геологийн бүтээгдэхүүн, биологийн бүтээгдэхүүн одоо орчны судалгаа бүх зүйлд бол элементийн орцыг гам идэвхжлийн аргаар өндөр наривчлалтайгаар бол тодорхойлдог. За ингэж тодорхойлох явдалд бол ер нь харьцангуй аргыг стандарт хэрэгэлсэн харьцангуй аргыг бол хэрэгэлдэг. Зүгээр манай нэг залуугийн судалгаагаар бол яасан бэ гэхлээр бол одоо орчин үед бол тэр болгон өндөр наривчлалтай стандарт бол олдоц бол багтай учраас өөр элементийн стандартыг ашиглаад өөр элементийг тухайн дээжинд байгаа өөр элементийг тодорхойлж болох шинэ арга, шинэ хэрэглгээнд хэрэглэж болох тийм зүй тогтлыг бол судалж тогтоосон. Энэ бол одоо гам квантын урсгалд засвар хийх тэр ургуулын сэчээний огтлолтыг бол бодож үзэх замаар бол тийм шинэ арга одоо боловсруулж байгаа юм л да. Сүүлийн жилүүдэд гамма цацрагаар явагдах цөмийн фото ургуулын талаар онлайн суурь судалгаа явуулж, шин зүй тогтол хайхын зэрэгцээ. Практикт ашиглах боломжийг судалж, өндөр өртөгтэй стандарт дээж ашиглахгүйгээр сорьц дэх химийн элементийн найрлага агуулгыг тодорхойлох арга зүйг боловсруулж байна. Одоогоор бол гаргаж авсан байгаа үр дүнгээсээ танилцуулахад цөм фото ургуулын огтлын хамгийн хотод харгалзах энерги нь тухайн бай цөмийнхээ масс тооноос бол уруу хамааралтай байдаг. За энийг бол онлоор бодсон томьёо бол байна. Туршлагын утгууд нь бол энд харагдаж байна. За энэ хоёр бол ерөнхийдөө бол таарж байна гэдгийг харуулж байна. Мөн цөм фото ургуулын интеграл огтлол нь бай цөмийн масс тооноос хамаарсан хамаарлыг одоо харж байна. Энд бол бас туршлагын утгууд байна. Онлоор бодсон томьёо байна. Энэ томьёонд харгалзах мөрөө байна. Энэ мөрөө болон туршлагын утгууд бол ерөнхийдөө хоорондоо таарч байгааг харж байна. Дэлхийд дахина нейтроноор явагдах ургуулын талаар гарч буй асар олон мэдээллийг эмхтгэн системэлсэн анализ хийснээр урд нь мэдэгдээгүй байсан нэлээд хэдэн шин зүй тогтлуудыг илрүүлжээ. Тухайлбал нейтроны үйлчиллээр альфа бөөм болон протон үүсэх ургуулын эмхтгсэн огтлол цөм дэх протон нейтроны тооны харьцангуй ялгараас хамааран өөрчлөгдөж байгааг тогтоож, уг хамаарлыг тайлбарласан онлайн томьёонуудыг гаргажээ. Цөмийн ургуулыг тодорхойлдог гол хэмжигдэхүүн бол ургуулын огтлол байгаа. Нейтроны үйлчлэлээр цөмөөс бол альфа бөөм, протон суурин гарах ургуулын огтлолыг бол туршлагаар хэмжсэн байдаг. Тэгэхээр бид эдгээр туршлагаар хэмжигдсэн утгуудад бол тухайн цөмийнх нь одоо тодорхой параметруудээс нь хамааруулаад системчлсэн анализыг бол хийж тодорхой үр дүнгуудыг бол гаран авч байгаа. За тухайлах юм бол одоо нейтроны энергийн тодорхой мужид бол энэ ургуулын огтлол нь бол систематик зүй тогтолтой байгаа нь бол ажиглагдсан байдаг. За мөн цөмийн ургуулын статистик загварыг ашиглаад бол онлайн томьёогоор бол ургуулын огтлолыг бол тооцсон. За ингээд онол болон туршлагын үр дүнг бол харьцуулсан анализийн судалгааг бол хийсэн байгаа. Нейтроноор явагдах ургуулын үед альфа бөөм бай цөмийн гадаргуу дээр бүрлдэх үзэгдлийг цацраг идэвхтэй цөмийн альфа задралтай харьцуулан судалж,
альфа кластер үүсэх магадлалыг тодорхойлсон байна. За ингээ гаргаа авсан үр дүн систематик зүй тогтлоосоо бид цөмийн гадаргуу дээр альфа бөөн бүрлдэх магадлалыг бол тооцсон. Энэ чиглэлийн судалгааг хийснээр одоо цөмийн бүтцийн шин чанарыг таньж мэдэх, за цөмийн урлын механизмын талаар мэдээлэл гарган авах, за дозметрийн тооцоо, цөмийн астрофизикийн болоод одоо цөмийн эрчим хүчний дангийн төхөөрөмжд одоо нейтроны үйлчлэлээр үүсч хуримтлагдах одоо гелийн хэмжээг тооцоолоход шаардлагатай одоо өгөгдлүүдийг гарган авах онол болон одоо практикийн өндөр ач холбогдолтой ажил юм аа. Цөмийн урвалыг судлахтай зэрэг бол цөмийн урвал өөрөө янз бүрийн механизмаар явагддаг болох нь илэрсэн. За механизм гэж юу хэлж байгаа нөхцөл зэрэг урвал ямар дистратайгаар яаж явагдаж байна уу гэдгийг одоо судлахыг хэлж байгаа юм. Цөмийн урвал химийн урвалаас эрс ялгаатай. Химийн урвал бол атомуудын хооронд явдаг. Цөмийн урвал бол цөмийн хооронд явна. Химийн урвалаас 100 мянга дахин жижиг орон зайд цөмийн урвал явж байгаа. Цөмийн урвалын механизмыг судлаад ирсэн чинь үндсэн 3 төрлийн механизм байдгийг илэрсэн. Энүүнээс бидний одоо сүүлийн үед судалж байгаа чиглэл бол тэнцвэрийн өмнөх механизм гэдэг юм. Тэнцвэрийн өмнөх механизмын хувьд бол энэ хоёр нөгөө хоёр төлөвийнхөө механизмынхаа дунд оршиж ингэж явагддаг. Энэ механизмыг тайлбарладаг хэд хэдэн онолын бас төхөлтүүд байна. Эхнийх нь бол одоо экстон загвар гэж байна. Дараачих нь бол гибрид загвар, каскад загвар гэх мэтлэгийн загварууд байна л да. Эдгээр дотроос бол экстон загвар нь одоо туршлагын үр дүнтэй илүү сайн тохирдог хэрэглэхэд хэлбэр ийм загвар байдаг. Одоо урвалыг явуулж байгаа сум бөөм нь нуклон буюу протон, нейтрон байх юм бол тэгээд урвалаас гарч байгаа урвалын бүтээгдэхүүн бөөм нь бас л нуклон буюу протон, нейтрон байх юм бол энэ загвар бол сайн тохирдог, сайн үр дүн өгдөг гэсэн үг. Хэрвээ энэ нь одоо жижиг хөнгөн комплекс бөөм буюу одоо хүн дус, хэд хүн дус, альфа бөөм байх болоод ирэх юм бол энэ сайн тохирдоггүй. Тэгэхээр энэ комплекс бөөмүүдийн хувьд бол дахиад хэд хэдэн одоо төгөлтүүд байдаг. Жишээлбэл авч үзвэл урдчлаа хэлбэрсэн төгөл гэж байна л да. Тэрний юу гэхээр байд сүм нь одоо урал явагдахаас өмнө байд сүм дотор тэр комплекс бөөм буюу одоо альфа бөөм нь хэлбэрсэн байдаг гэсэн үг. Тэгээ урал гаднаас сүм бөөм орж ирээд тусангууд тэр комплекс бөөмөнд гараа явчихдаг. Дараагийн загвар нь болохоор булааж авах уралын загвар гэж байна л да. Жишээ нь альфа бөөм бол 4 нуклоноос тогтно, протон, нейтрон 2 протоноос тогтдог. Тэгэхээр гаднаас нейтрон, протон тусгаар үлдсэн 3-ыг бол бай цөмөөс аваад тэгээд нийлээ ингэж гардаг гэсэн ийм механизм байдаг. Тэрний дараа бол шууд урвалын механизмуудыг нэмж тооцдог ийм загвар байна. Тэгэхээр эдгээр загваруудыг бид бүгдийг судлаад тэгээд систематик анализ хийх ийм хэлбэр загварыг олж тогтоох, туршлагын үр дүнгуудтай харьцуулах ийм судалгааны ажил бол манайд хийгдэж байна. Энэ судалгааны багийн гарган авсан үр дүнгууд нь олон улсын атомын энергийн агентлагаас эрхлэн гаргаж дэлхийд дахинаа түгээдэг олон улсын цөмийн мэдээллийн систем, нейтроны өгөгдлийн компьютер индекс, цөмийн урвалын туршлагын өгөгдлүүд зэрэг олон улсын болон Оросын холбооны улс, Америкийн нэгдсэн улс, бүгд найрамдах Хятад улс зэрэг орны үндэсний цөмийн мэдээллийн санд орж өргөнөөр ашиглагдаж байна. За бидний гаргаж авч байгаа мэдээлэл бол үндсэндээ дэлхийд даяар тардаг өөрийн системтэй олон улсын атомын энерги агентлагийн шугамар бол агентлагийн гишүүн одоо 100-аар 200-аад оронд тараагдаад ингээд тэнд хэрэглэгдэж байнга одоо ашиглагдаж байдаг юм ач холбогдолтой зүйл байгаа юм. Аливаа эрдэмтгэлгээний ажлын одоо шансаа өөрөөр хэлбэл үнэхээр одоо энэ дэлхийн төвшөнд судалгаа хийж гинэ гэдгийг үзүүлдэг ерөөсөө гол хоёр хэмжигдэхүүн байна. Тэр нэг нь бол хэр зэрэг одоо өндөр цензуртай сэтгүүл хэвлүүлж чадж байгаа мэрэгжлийн сэтгүүлд. Хоёрдугаарт бол тэр сэтгүүл хэвлүүлсэн бүтээлээс нь ижил тэр чиглэлийн одоо судалгаа хийдэг хүмүүс хэр зэрэг одоо ишлэл хийж гинэ гэдгээрээ л одоо үнэлэгдэж байгаа. Энэ бол дэлхийн нийтэд одоо хэрэгжилж байгаа хамгийн одоо шилдэг арга. Цөмийн физикийн судалгааны төвийн цөмийн өгөгдөл зүйн салбарын судалгааны баг цөмийн бүтэц урвалын талаар гарган авсан шинэ үр дүнгээрэн олон улсын эрдэм шинжилгээний хурлын илтгэлийн эмэгтгэл
Олон улсын болон гадаадын мэрэгжлийн өндөр чансаатай хян магадлага бүхий сэтгүүлүүдэд 300 гаруй бүтээл хэвлүүлсэн байна. Тэдний бүтээлийг гадны судлаач эрдэмтэд 170 гаруй удаа иш татаж судалгаандан ашиглажээ. Аливаа шинж ухааны хөгжүүлэхэд бол мэдээж хэрэг одоо тэр тоног төхөөрөмж багажаас гадна бол хүн тогтвортой хүний нөөц гэдэг юм бол маш чухал. Ингэж манайхан бол энэ шавь сургууль гэдэг шүү дээ. Тэр дугнаад ажиллаж байгаа хүмүүс, Канадад, Америкт, Солонгост энд ажиллаж байгаа хүмүүсүүд бол одоо бүгд хэзээ нэгэн сагцал хамгаалаад, эрдмийн зэрэгтэй болоод, зарим нь хамгаалчихсан ажиллаж байгаа эх орондоо ирээд одоо улсынхан даалгавраар энэ цөмийн эрчим хүчийг ашиглах, цөмийн технологиг одоо улсаар дайж ухаад хэрэглэх талаар бол онлайн төдийгүй практик хэрэглээтэй өргөн судалгаа явуулах юм боломж одоо гарна л гэж хүсэж мөрөөдөж ингэж байна даа. Энэ эрдмийн хамт олонны суур судалгааны үр дүн бүтээл төөрөл нь олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөж өндрөөр үнэлэгт хийн зэрэгцээ. Эх орондоо цөмийн технологиг нэвтрүүлэн хөгжүүлэх, цацраг идэвхт ашигт малтмал болон цөмийн эрчим хүчийг ашиглахад үнэтэй чухал хувь нэмэр болно гэдэг нь эргэлзээгүй.